За төсвийн хөрөний мэдээлэл дээр би нэг хэдэн тоо асуух гэсэн. Сая 16 оны тодтолтой холбогдлоо засгийн газар татвартай холбоотой бүх хуулиудыг татаа ухаа мэдгдсэн. Эдгээр нэгм ойлгохгүй байгаа. Энтэй холбогдлоо төсвийн хөрөний мэдээлэл мэдээж өөрчлөлт орж ирж байна л да. Тэгэж яг одоо татвартай холбоотой яг 16 оны төсөөлөл дээр тодтол дээр хичнээний татвараас хичнээний хэмжээний мөнгө хасагдаад за энэнийг эргээд төсөвт нөхөд төсвийн хөрөний мэдээлэл дээр хичнээний хэмжээний зөрүү гарсан бэ гэдэг тоо надад хэрэгтэй байх. Энийг нэгдүгээрт надад хэлж өгөөч. За энэтэй холбогдуулаад 18 оны энэ тоонууд чинь хэр зэрэг ихтгэл үнэлттэй тоо вэ? Миний харж байгаагаар бол 17 оны төсвийг таанууд оруулж ирэхдээ яг энэ тооны автомат төсөлтөөр оруулж ирэхгүй байх гэж бодож байгаа. А төсвийн төсөөлөл дээр 17-18 оны энэ хэдэн тоонуудыг ямар ямар татварууд өөрчлөгдөж ямар ямар орлогын их үүсвэр буу болно гэж тооцоолж оруулж ирсэн бэ гэдэг энэ гол тоо энэ зүйлүүдийг надад тодорхой хэлж өгөөч л гэж хүсэж байна.